Өнөөдрийн хэвлэлийн бага хуралд халдвар төвчин судлын үндэсний төвийн албаны дарга байгальмаа халдвар төвчин судлын үндэсний төвийн албаны дарга Таш Погом нар оролцож байна. Өнөөдрийн хувьд хэвлэлийн бага хуралаар COVID-19 цар тахалтай холбоотой сүүлийн үеийн нөхцөл байдлын мэдээллийг халдвар төвчин судлын үндэсний төвийн албаны дарга байгальмаа танилцуулна. Мөн дархлаажуулт буюу COVID-19-ийн халдвар цар тахалтай холбоотой вакцин жуултын эргэн тойрны мэдээллийг Таш Погом танилцуулна. Ингээд байгальмаа даргаыг микрофоны өмнө өрч байна. За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Монгол улс дахь коронавирус халдварын 2021 оны 3 сарын 4-ний өдрийн 9 цагийн байдлаар танилтын тоо мэдээг танилцуулъя. За сүүлийн 24 цагт хөсөөтийн вирус судлалын 2 лаборатори, зөсөөтийн вирус судлалын лаборатори, нэмүүтийн лаборатори, улсын нэгдсэн төв эмнэлэг, Сүхбаатар дүүрэг, Баянгол, Сонгон хайрхан, Чингэлтэй, Баянзүрх дүүргийн салбар лабораториуд, Сэлэнг, Дархан, Дорногов, Орхон аймгийн салбар лабораториудад нийт 19,507 шинжилгээ хийгдснээс коронавирус халдварын 44 шин тохиолдол бүртгэгдэж, нийт батлагдсан тохиолдол 30,076 боллоо. Гадаадаас зөөвөрлөгдсөн тохиолдол байхгүй байна. Дотоодод халдвар авсан хүмүүсийн тоо 2,557 боллоо. За нийт 2,415 хүн эдгэрсэн байна. Сүүлийн 24 цагт 55 хүн эмчлэгдэж гэртээ гарлаа. За сүүлийн 24 цаг шинээр халдвар авсан хүмүүсээс Улаанбаатар хотод 42, Завхан аймагт 2 хүн тус тус бүртгэгдлээ. Улаанбаатар хотын нийт өвчлөл 2229 боллоо. За нийт халдвар авсан 44 хүнээс 42 хүн нь ойрын хавьтал. За задлаад хэлэх юм бол эдгээр хүмүүсийн 21 голомтоос 22 нь ойрын хавьтлаас байгаа. За 2 хүний халдварын их урхайг тодорхойлох хавьт судлалын үйл ажиллагаа явагдаж байна. За Улаанбаатарт сүүлийн өдрүүдэд илэрч байгаа халдварын их уурхайг бол тогтоосон. За өнөөдрийн байдлаар Хөсөөт, Цэргийн төв эмнэлэг, Ихняраа эмэгтэйчүүдийн 2-р төвд нийт 657 хүн эмчлэгдэж байгаагаас 591 хүний биеийн байдал хөнгөн, 57 хүн хүндөвтөр, 7 хүн хүнд, 2 хүн нэнт хүнд байдалтай байна. Ер нь эмчлэгдэж байгаа хүмүүсийн биеийн байдал хүндэрч байгаа. Ялангуяа архаг, суур, өвчнөд хүмүүсийн өвчин сэдэрч хүндэрч байгааг хүндэрч байна. За амны хаалтаа зүүцгэх хэрэгтэй байна. Золголт хийх, баяр ёслол тэмдэглэх зэргээр нэг дор олон хүн цуглах маш том эрсдэл болдог. За одоо манай одоо уламжлалт баяр ёслолуд болох гэж байна. Мартын 8 цэргийн баяр зэрэг уламжлалт баяр ёслолуудыг тэмдэглэх гэж хамт олон найз нөхдөөрөө аль болохоор цуглахаас зайлсхийх хэрэгтэй байна. Олон хүнтэй газар олноороо цуглах нь халдвар авах маш том эрсдэл болдог гэдгийг ард иргэд маань ойлгоорой. За тэгээ халдвараас сэргийлэх хамгийн энгийн боловч үр дүндээ арга бол амны хаалт зөөх, хүн хооронд зай барих, гараа угаах зэрэг аргууд байгаа. За та хинтээ ч уулцсан бай, зайгаа барих, амны хаалтаа зөөж харцаарай. За ялангуяа олон хүнтэй худалдаа үйлчлэгээний газраар явахдаа амны хаалтаа заавал зөөх хэрэгтэй. Би давхар зөөж болно гэж бас сануулсан байгаа. За тэгээд мөн түншлэн нэг өрөөнд олоолаа суудаг бол байн агаар сэлгэлт хийх, амны хаалтаа зөөж суугаарай гэдгийг зөвлөё. За баярлалаа. За баярлалаа. Зөвлөгч та бүхэн бас ялангуяа сэтгүүлчд маань их асуугаад байгаа. Өнгөрсөн өдрүүдэд энэ халдвар шинээр илэрсэн хүмүүсийн тодорхой бус гэсэн энэ тоо хаанаас гаралтай вэ гэж. Тэгэхээр ерөнхийдөө бол сая байгальмаа дараа хэллээ. Өмнөх өдрүүдэд халдвар нь одоо тодорхой бус байна гэсэн энэ юу шинээр илэрсэн хүмүүсийг бол тогтоосон байгаа. Эдгээр нь бол тусгаарлалтанд байсан хүмүүстэй холбоотой ойрын болон там хавтлын юм хүмүүс байгаа. Манайхсанд ажилтнанд байсан хүмүүс гэсэн. Тэрнээс яг нийгэмд дотор юм дарахчихсан хүмүүсээс бол халдвар илрээгүй гэдгийг бол зүйлийг бол байгальмаа дараа хэлсэн шүү гэдгийг хэлмээр байна. Ингээд та бүхэндээ вакцин жуултай холбоотой мэдээллийг дархлаачлалтын албаны дарга юу Таш Погом хүргэнэ. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За Улаанбаатар хотод зохион байгуулагдаж байгаа COVID-19 эсрэг вакцин жуултын мэдээг өнөөгийн мэдээг танилцуулъя. За Улаанбаатар хотод нийтдээ 18 цэгээр өнгөрсөн 3 сарын 3-ний өдөр бол 18 цэгээр 22,000 гаруй яг энэ дархлаажуултанд хамрагдах хста хүмүүсийг бол хамруулсан байна. Нийтдээ Улаанбаатар хотод 13,200 гаруй мянган хүн бол вакцинд хамрагдсан байна. За эдгээр бүлгийн хүмүүсийг аваад үзвэл эрүүл мэндийн байгууллага ажилтан буюу ялангуяа энэ COVID-19-ийн эсрэг вакцин жуулах үйл ажиллагаанд оролцох эмч мэрэгчлэгчнүүд нэн тэргүүнд халдварын голомтонд ажиллаж байгаа болоод энэ халдварын эсрэг хариу арга хэмжээнд оролцож байгаа эмч мэрэгчлэгчнүүд гэсэн эдгээр хүмүүсийг бол хамруулсан байна. 9,500
500 орчим хүнийг бол хамруулсан байна. За мөн COVID-19-ийн хариу арга хэмжээний багийн гишүүд болох мэрэгжлийн яналт онцгой цагдаа за бусад хариу арга хэмжээнд оролцож байгаа бүлгийн энэ хүмүүсийг бол 2600 гаруй хүнийг хамруулсан байна. За мөн вакцин жуулах үйл ажиллагааг цаашид бид үргэлжүүлж зохион байгуулахад дайчлагдсан ажиллах эмч мэрэгжлийн болоод бусад бүлгийн хүмүүсийг бол вакцин жуулах үйл ажиллагаанд оролцуулж хамруулад явж байна. За ингээд вакцин жуулах үйл ажиллагаа бол хэвийн үргэлжилж байна. За вакцинд хамрагдсны дараа иргэд мессеж мэдээ очиж байгаа. Таны вакцинд та вакцинд хамрагдлаа. Таны вакцины дараагийн тун тэдэд хамрагдараа гэдэг цаг хугацааг заасан энэ мессеж бол утсанд нь хүргэгдэж байгаа бөгөөд за утсан дээр мөн нэг юу цахим бүртгэлийн програм очиж байгаа. Энэ бүртгэлийн програмд бол иргэн та вакцин хийлгэсний дараа таны бид илэрч байгаа вакцины дараах хариу урвалыг бол бүртгүүлэх энэ захим хуудас байгаа. Тэгэхээр та бүхэн энэ захим хуудсанд өөрийнхөө бие дэлгэрч байгаа хариу урвалыг бүртгүүлж мэдээллийг мөн авч явах юм боломжтой байгаа шүү гэдгийг хэлмээр байна. За анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Тэгээ вакцин жуултай холбоотой мэдээлэл бол бас цааш өдөр болгон үргэлжлээд явна. Ерөнхийдөө вакцин жуултыг бас удаан байна гэдэг ийм шүүмжил байгаа. Тэгтээ бол Монгол улсын хувьд бол вакцин жуултын нэгдсэн ийм системтэй одоогор бол энэ юу системээ ажилуулсан нөхцөлд бол 1.5 сая иргэнийг бол 10 хоногт багтаагаад вакцин жуулсан ийм туршлага байдаг. Тэгэхээр энэ бүхэл туршлага дээр үндэслэж бол COVID-19 цар тахлын вакцин жуултыг бол хийх боломжтой гэдгийг бол мэрэгжлийн хүмүүс хэлж тайлбарлаж байгаа маа. Тийм учраас иргэдийн дээр удаан байна гэдэг зүйл бол удахгүй бас шийдэгдэж тодорхой хэмжээнд бол зохицуултууд хийгдэнэ гэдгийг хэлмээр байна. За хоёрдугаар асуултын хариултыг ерөнхийдөө өгье. Ерөнхийдөө бол түрүүн хэлсэн тусгаарлалтанд бол байгаа хүмүүсээс бол голцоо энэ COVID-19-ийн шинэ тохиолдлууд илэрж байгаа гэж. Тэгэхээр тусгаарлалтын 30 гаруй байранд бол хүмүүсийг тусгаарлаад ажиллаж байгаа юм. За харин нийслэл хотод бол нэг 17 байршил дээр өчигдрийн 14 цагийн байдлаар бол хамгаалалт авчихсан. Ажиглалт тандалтын судалгааг бол хийж байгаа гэсэн ийм зүйлийг хэлж байна. За нийслэлд авсан байршлуудыг бас хэлэх юм бол хаан уул дүүргийн 2-р хороо 7-р байран дээр мөн хамгаалалт авсан байна. За хаан уул дүүргийн 2-р хороо 8-р байран дээр хамгаалалт авсан. Хаан уул дүүргийн 4-р хороо Garden City-гийн 1301-р байран дээр хамгаалалт авсан байна. За хаан уул дүүргийн 15-р хороо Арафит хашийн 7-р байран дээр хамгаалалт авсан. Хаан уул дүүргийн 15-р хороо Romano Residence байрны 33-р байран дээр хамгаалалт авсан юм байна. За хаан уул дүүргийн 21-р хороо 481-р байран дээр мөн хамгаалалт авсан гэдэг мэдээлэл байна. За Баянгол дүүрэг 5-р хороо 113-р байран дээр хамгаалалт авсан. За Баянзүрх дүүргийн 25-р хороо Хемер 1374G гэдэг байрны 1-р орцон дээр хамгаалтыг авсан. За Баянзүрх дүүргийн 26-р хороо Кристан 5804-р байрны 3-р орцон дээр хамгаалт авсан. За Баянзүрх дүүргийн 2-р хороо Залуус 11-р нийтийн байрны дээр хамгаалт авсан. Баянзүрх дүүргийн 12-р хороо 82-р байр, Баянзүрх дүүргийн 8-р хороо Цагдаагийн актимын 50А байр. За Баянзүрх дүүргийн 8-р хороо 55B байр 2-р орц. За Чингэлтэй дүүргийн 2-р хороо 21-р байр, Сүхбаатар дүүргийн 1-р хороо Амбассадор хотхон гэсэн ийм байрууд дээр бол одоо хамгаалалт авсан тандалтын ажил хийгдэж байгаа юм байна. Цонгон хайрхан дүүргэд авсан байсан хамгаалтыг буулгасан гэдэг мэдээлэл бол өгч байна. За 1-р асуулттай холбоотойгоор байгальмаа дараа хариулт өгнө. За халдварын голомтуудын нөхцөл байдлыг бол би 7 хоног бүрээр нэгтгэхэд явдаг. 2 сарын 27-ны байдлаар Улаанбаатар хотод бол 20 идэвхтэй голомт байна. За Завхан аймгийн хувьд бол 2 хүн бүртгэгдсэн байгаа. За энэ хүний нэг нь Улаанбаатар хотоос 2 сарын 26-ны өдөр гараад 27-ны өдөр Завхан аймагт очисон хүн байсан. Улаанбаатараас гарахтаа энэ хүн халдвартай хүний 1-р хавьтал гэдгийг мэдээгүйгээр явсан хүн байсан. За энэ хүнийг явсны дараагаар 2 сарын 27-ны өдөр хамаатных нь хүн халдвар авсан. Тийм учраас бид нэр хавьтал судлалын үйл ажиллагаа явуулж энэ хүнийг 1-р хавьтал гэдгийг тогтоогоод Завхан аймагтай холбогдож 2 сарын 27-ны өдөр тухайн хүнийг аймаг орон нутгатанд очихт нь төрөвчлсэн шинжилгээ авсан байгаа. За одоогийн байдлаар бол Завхан аймагт уг хүнтэй хавьталсан хамт явсан одоо 2 хүн болон гэр бүлийн ойрын хавьтлын нийт 11 хүнийг бол тусгаарлалтанд авсан. За тусгаарлалт аваад одоо эмчилгээ үйлчилгээ бол явагдаж байна. За Ус аймгийн хувьд бол Ус аймагаас ирсэн иргэн Улаанбаатар хотод 2 сарын 25-ны өдөр Улаанбаатар хотод ирсэн иргэн буцаад явах 3 сарын 2-ны өдөр бол шинжилгээ батлагдсан байгаа. За энэ хүн бол буйны ажил үйл явдал явахаар ирсэн хүн байсан. За бид бол одоо Улаанбаатарт байгаа хүмүүсийнх нь ойрын хавьтлыг бүгдийг илрүүлсэн. Өнөөдрийн одоо 42 тохиолдлын 20 хүн нь одоо энэ буйны ажилтай холбоотой 20 хүн байгаа нэг голомтоос илэрсэн гэсэн үг. За Ус аймагт бол мөн хавьтал судлалын үйл ажиллагаа явагдаж байгаа. 150 хүнийг илрүүлээд ойрын болон дам хавьтлуудыг илрүүлээд шинжилгээ аваад Ховд аймгийн
давлгаа лабораторид руу шинжилгээг нь явуулсан байгаа. Шинжилгээний хариу одоо өнөөдөр хийгдэж байна. За нийслэлийн онцгой комиссдэр бол бас яг шинжилгээтэй холбоотой зүйлүүд зангидагдж байгаа. За эндээс ирсэн мэдээлэлээс хэлэх юм бол ерөнхийдөө бол 22 цагаар бол шинжилгээ авж байгаа. За эрүүл гэрээгээ цэг юм гэсэн сайтар бол иргэд маань цагаа аваад шинжилгээгээ өгөх ёстой байгаа. За яг энэ нөхцөл байдлаас шалтгаалаад иргэд цаг авахгүйгээр очиж байгаа учраас очир дараал үүсгэж байна гэсэн ийм зүйлүүдийг ярьж байгаа. Манай нийт 22 цаг 3 явуулын цагаар бол шинжилгээ авж байгаа. Тэгэхээр иргэд маань аль болох эрүүл гэрээгээ цэг юм гэсэн сайт руу ороод уурчилт цагаа аваад цагаа авсан цаг дээр бол очиж шинжилгээгээ өгөх юм бол бас бусдад хүндрэл учруулахгүй, дээрэс нь дугаарлалт очир үүсэхгүй, олноор хүн цуглахгүй байх энэ боломж бол бүрдэх юм аа. Тэгэхээр өдөртөө бол 14200 орчим хүний шинжилгээг авах тэр нөхцөл бололцоог бол хангаж ажиллаж байгаа гэдэг мэдээллийг өгье. За баярлалаа. Монгол телевизээс одоогор вакцины импортлохоор хувийн хэвшлүүдээс хичнээн компани хүсэлтээ илгээгээд байгаа вэ? Вакцины импортлсон компаниуд өөрсдөө вакцины жуултаа зохион байгуулах уу гэсэн байна. За ташбагийн дарга энэ дээр хариулт өгье. За асуултын хариулт. Монгол улсад мөрдөгдөж байгаа хууль эрх зүйн хүрээнд бол им ханган нийлүүлэхэд буюу зарим одоо энэ импортлох эрхтэй байгууллагууд бол вакцины нийлүүлэх импортлох одоо зохицуултууд бол энэ хуулиудын хүрээнд бол зохион байгуулагдана. За импортлсон компаниуд өөрсдөө вакцины жуултаа зохион байгуулах гэдэг бол дархлаажуулалтын тухай хуулийн дээр за магадлан итгэмжлэл бүх эрүүл мэндийн байгууллага дархлаажуулах үйл ажиллагааг зохион байгуулна. Зохион байгуулахтаа бол одоо төрийн захиргааны төв байгууллагаас гаргасан холбогдох журам заавруудын дагуу бэлтгэл ажлуудыг хангаж журам заавруудад тусгагдсан одоо тэр шаардлагуудыг хангасан газрууд бол вакцины жуулах үйл ажиллагааг бол зохион байгуулах болно. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага цар тахлын эсрэг вакцин дээр яаралтай гормоор хэрэглэх зөвшөөрлийг олгож байгаа. Бид одоо хүн амынхаа дунд вакцины жуултыг эхлүүлээд байгаа вакцин бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай гормоор одоо зөвшөөрөл олгогдсон вакцинаар бол хүн амаа дархлаажуулж байна. За вакцины жуултанд одоогоор хүлээгдэж байгаа вакцин бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын яаралтай гормоор хэрэглэх зөвшөөрлийг бол энэ 3 сарын ихээр өгнө гэсэн ийм албан мэдээтэй байна. Тэгэхээр 3 сарандаа багтаад энэ бидний авсан вакцинууд бол шаардлага зөвшөөрөл маань ирэхнээ гэсэн хүлээгдэлтэй байгаа. За вакциныг бол үйлдвэрлэгчийн заавар дээр заасан зохих хадгалах хэмд нь бол хадгалах ёстой. Ингэхээр бид вакциныг 2-8 хэмд нь заасан хугацаанд хадгалах боломжтой байгаа. Ихэнх вакцинууд бол 6 сар буюу түүнээс дээш хугацаагаар хадгалах горимтой хугацаатай байна. Энэ цар тахлын эсрэг вакцинууд дээр за жишээ нь бол Sinopharm вакцин бол 2023 он хүртэл хэрэглэх хугацаатай. За 2-8 хэмд хадгалах горимтой вакцин байгаа учраас бид энэ вакциныг бол тухайн нөхцөлд горимд нь бол хадгалж байна. За дархлаажуулалт удаан явагдаж байна гэдэг бол бид төлөвлөгөөтэй төлөвлөгөөнийхөө дагуу зохион байгуулж байгаа. Нин тэргуунд бид эмч эмгэгийн мэрэгчлэтнүүдэд вакцин жуулах түүн дотроо дархлаажуулах үйлчилгээг буцаад энэ зорилттой бүлэгт хүргэх эн эмч эмнэлгийн мэрэгчлэтнүүдийг бол өнгөрсөн хугацаанд дархлаажуулах ажлыг зохион байгууллаа. За тэгэхээр эдгээр вакцины жуултанд хамрагдсан хүмүүс маань бол одоо буцаад вакцины жуулах үйл ажиллагаанд зохион байгуулалтаар оролцоод явна. Зохион байгуулалттай гэдэг бол одоо бид дараагийн шатны буюу хувийн хэвшлийн улсын эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагын одоо энэ эмч мэрэгчлэтнүүдийг вакцины жуулах за тухайн цэг дээр нь очиж вакцины жуулах эсвэл өөрсдөө вакцины жуулах цэгээ зохион байгуулалтаар хийж нээж вакцины жуулах гэдэг энэ төлөвлөлтүүд бол үе шат болгондо хийгдээд явж байна. Мөн хариу арга хэмжээнд оролцож байгаа багийнхныг бол зохион байгуулалтаар хийж байгаа. За тэгэхээр мэдээж энд хүмүүс маань бол бүгд ажил үүргийн хуваарийн дагуу ажиллаж байгаа учраас эдгээр хүмүүсийн бол ажлыг зохицуулт хийж бол зохион байгуулалтаар хийж байна. Цаашдаа бид дархлаажуулалтын тогтолцоогоор улсын хэмжээнд одоо энэ үйл ажиллагаанд оролцох эмч мэрэгчлэтнүүдийг бол үе шатдаар бэлтгэж сургасан дархлаажуулалтын цэгийг бол нээж хүн амын дунд вакцины жуулах үйл ажиллагааг явуулахад өргөн хэмжээнд зохион байгуулахар бол бэлтгэл ажил төлөвлөлтөө бол хийсэн байна. Хуурхан тодорхойгүй халдварууд бүртгэгдэх боллоо гэж хэлж байна. За ер нь бол бид хавцлын судлын үйл ажиллагаагаан шинээр орж ирсэн тохиолдлын хавцлын судлыг 24 цагтаа багтааж хийхийг хичээдэг. Гэвч зарим тохиолдолд тухайн хавцлуудын одоо мэдээлэл дутуу байх, утсан авахгүй байх, байршил хаяг нь тодорхойгүй байх гэх мэтчилэн бид нэр тухайн хавцлын судлын үйл ажиллагаанд бол тодорхой бас цаг шаардагддаг. За 7 хоног тутам бид одоо хавцлуудынхаа болон хавцлын голомтын кластерын мэдээллийг нэгтгээд дүгнээд явдаг байгаа. Ерөнхийдөө сүүлийн үед бүртгэгдсэн одоо голомтуудын нөхцөл байдлыг аваад үзэхэд гэр бүл, найз, нөхөд
за хамаатан садны хүрээнд 48% нь одоо бүртгэгдэж байна. Тийм учраас одоо сүүлийн үед ялангуяа бүртгэгдсэн тохиолдлууд бол олноор нэг дор цугларсан, золголт хийсэн, найз нөхдөрөө уулзсан, баяр тэмдэглэсэн, төрсөн өдрийн баяр тэмдэглэсэн гихмичлэнгээр ийм тохиолдлууд байгаа учраас дахин сануулхад олноор нэг дор цуглахаас зайлсхийгээч. Одоо баяр ёслолоо тэгж тэмдэглэх арай цаг болоогүй байна. Бид нар тайвшрах болоогүй байгаа шүү гэдгийг ард иргэдэд сануулъя. За, гурван их үрсэн ерөнхийдөө бол Ус аймгийн Ус аймгийн ирсэн иргэний хувьд бол 2 сарын түрүүн бий хэлсэн 2 сарын 25-ны өдөр Улаанбаатар хотод ирсэн байгаа. Тус хүний одоо халдвар бол 3 сарын 2-нд батлагдсан. Тэгэхээр бид бол ерөнхийдөө нууц үеийн хугацаагаар Улаанбаатар хотод ирсний дараагаар энэ хүн халдвар авсан байх боломжтой гэж үзэж байгаа. Гэхдээ бид одоо Ус аймагтай холбогдож одоо энэ 2 сарын 25-наас өмнө тухайн хүний одоо хавтал басан бүх одоо ойрын хавтлууд болон там хавтлуудыг илрүүлээд одоо судалгаа бол хийгдэж байна гэж хэлсэн. За, нийтдээ энэ Ус аймагаас ирсэн одоо хүний Улаанбаатар хотод хавтлуул 42 болсон байна. Одоо Ус аймагт бол 150 гаруй хүнийг бол илрүүлээд шинжилгээнд хамруулж байна. За, дараагийн асуулт нийслэлд би түрүүн хэлсэн нийслэлд одоо 2 сарын 27-ны байдлаар бол идэвхтэй 20 голомт байна. Би хэлсэн өнөөдрийн жишээлбэл бүртгэсэн 42 хүний 20 нь одоо яг энэ голомттой холбоотой өвчлөл байгаа. Тэгэхээр энэ хүн маань бол нууц үеийн хугацаар тооцоход би түрүүн хэлсэн Улаанбаатарт ирээд халдвар авсан байх боломжтой гэж үзэж байгаа. Бид одоо хавтал судлалын болон яг халдварын их уурхаа хинээс эхэлсэн бэ гэдгийг одоо тогтоох үйл ажиллагаа бол явагдаж байгаа. Ер нь бол энэ хүн Улаанбаатарт ирээд авсан байх бүрэн боломжтой байх гэдэг одоо хугацаагаараа бол тэгж гарч байна. Сэтгүүлчдэд асуулт байхгүй бол хевлийн хурлын өндөрлөх тийш хандъя. Ерөнхийдөө бол өнөөдөр бас хевлийн хурл дээр тав хүндээ бол гол сонирхож байгаа мэдээлүүдийг өглөө гэж бодож байна. Ялангуяа халдвар шинээр бүртгэгдсэн тохиолдлууд яг хаанаас их үүсвэртэй вэ гэдэг дээр бол хевл мэдээллийн хэрэгсэл ялангуяа сэтгүүлчд маань ихээр сонирхож байсан. Тийм учраас байгууллагын дараа хэллээ. Ерөнхийдөө бол өмнө нь тусгаарлалчсан байсан, танил судалгаагаар илрүүлчихсэн байсан хүмүүсийн нэс бол энэ халдварууд илэрж байгаа гэдэг энэ зүйлийг бол хэллээ. Тийм учраас шинээр бол үүссэн халдварууд нь голцоо тэр гинжин хэлхээвээ кластерын зураглаараа бол гарч ирж байгаа юм байна. За, дархлаажуулт удаан байна гэдэг энэ зүйл дээр бол бас эргэж хүмжилтэй хандж байгаа. Гэхдээ бол тодорхой хэмжээнд бол төлөвлөгөө гаргаа явж байгаа. Энэ дагуу бол Монгол Улсын ерөнхий сайд болон эрүүл мэндийн сайд нарын хэлсэн хугацаанд бол дархлаажуултыг бүрэн хийж дуусгах боломжтой гэдэг зүйлийг бол халдвар төвчин судлын үндэсний төвийн албаны дарга дашбаган бол та бүхэндээ тайлбарлаж хэллээ. Тэгэхээр өнөөдрийн хэвлийн баг хурал энд хүрээд өндөрлөж байна.